만지면 더기만 띵게 따따 오늘 들어서 얼마 흐르러니 알아올 것이냐 고추니 이게 얼마 흐르러 이게 띵게 또 좋아해 띵게 막아시나서 배운 거로 얼마 하는 거로 한 게 신앙 신데 띵게 더 또 높이들 할머 할아버지 나도 우치노용 임 설라 우치노용 믿지 되게 이 나도 우치노용 우치 잘라 자 되게 할머 할아버지 되게 가함식들 너무 매다 되게 이 나스 할머 할아버지 이런 요 희생 요 우치 잘라 나서 다 처리해 주고 있어 자 이게 자 미니 토스트를 이렇게 좀 감기 산 감이 힘들었어. 되게 미니 토스트를 비슷한게 뭔 미트리 같은 것들 팀 마트에서 얻었다 잡았어. 예뻐 아직 되게 된게 바로 그런 이 두가 사기치듯이. 그게 다른 이 두가 사기치듯이 되게 된게 아 우리 한 토스트를 너무 싫어 힘들고 되게 이게 힘들게 비게 타르타 바라 되게 된게 나도 니스팅에 스프라이징에 비슷해서 한 티리 같은 거의 Яг ингээд өөтрөө орж ирсэн чи юу юм бахан готлнууд юу вэ? Юу болоод байгаа? Би бол миний төрсөд төр болсон эсвэл таг марцсан бэл. Би төрсөд төртэй байсан билүү гэсэн тийм. За тэгвэл энэ онд одоо хамгийн сонирхолтой санагдсан зүйл нь юу вэ? Сонирхолтой. Сонирхолтой гэхээ хаашаа ерөөхд бол ер нь баг сонирхолтой зүйл гэхэл хитэт хэлсэн. Ер нь хитэт хэл сурч ирсэн. Гэтэл ер нь гайг болж байгаа. Одоо нэгдүгээр төгсөлтөө төгсөн. Төгсөх шалгалтаа удахгүй өгнө. Та нар амжилт хүсээрэй. Нэг сарын 100. Гэтэл яг юу юу гэдэг нэг нам дуусгасан ч гэсэн одоо яг бүтэ хитэт хэл сурцгаа гэсэн үг тийм шуугасаа одоо тэгэхэд шээ. Радаг хэний жоохон одоо тэр хэдийн үсч юм бол ер нь ярьж эхлэх байх гэж би бодоод байгаа. Тэгээ. Харин миний хувьд бол яг энэ мэдээж өөрийнхөө яг яг хүсдэг байсан уусрыг бол мэдээж айлсан. Надад энэ бол маш гайхалтай юм одоо санагдсан, талархмаар. Тэгээ бас энэ өргөтэл байгаа л та дахиад ямар байгаа. За тийм бас Солонгос улс би энэ жил явсандаа маш их баяртай байгаа. Тэгээд бас мөрчөөд хаша айлсан бэ хэдүүлээч аа. Байгаль дуур явсан орон сууц руу. Байгаль дуур хамгийн анх бүр бага хөлтэй явжсэн болохоор нэг сайн санд байна. Тэгээд дахиад одоо ингээд 13-т одоо явсан. Нас. Тэнийг юу нэр байгаль дуур явхтаа нэг Бразил хоёр хүнд тарсан. Нөхрөн Бразил, эхнэр нь Монгол хүн гэж таарч исэн. Тий. Тэгээд нэг тэгээд би өште англи хэл дээр бас гайгүй. Тийм болохоор би өште тэр Бразил хүнтэй нэг англиар ярьсан чинь зөв миний би өште ингээл ярьсан. Тэгээд англи хэлээ гайгүй гой хөгжүүлсэн. Би бол яг айн дээр мэдээж ярь чадна. Би гэртээ ярьдаг тэгээд үгүй. Ярьдаг яа. Ярьдаг гэртээ би ингээд юм хүмүүсийн хамжид ингээд юм огт ярь чаддаг байхгүй. Ичээд байгаа юм биш л дээ. Юу нэгчгүй зүгээр нэг тийм ярих тийм зөрөг гэдэг үг юм уу да. Тийм. Хүндир бас сайн. Би нэг хүн яриаг хүн биш байхгүй. Тэг харилцаж чаддаггүй болохоор баг яриаг үгүй. Тэг яг хөө сонсоод байсан. Тэг ер нь би гэртээ ярьдаг тийм үгүй. Ярьдаг. Орсос хамгийн гоё таалагдсан юм юу вэ? Орсос ингээ байгаль нур цэлхэсэн юм. Байгаль нур цэлх нь хамгийн гоё. Аа тий, байгаль тийм байгаль нур цэлсэн юм гэсэн юм. Би ч марцсан. Ин зүгээр бид нар шүү дээ ингээ байгаль нурны баг цаг сэлэл тэр буцаа гарч ирэх. Тэгэл ийм наран жаг хөвчөж байгаа буцаал ус руу орол нэг ингээл ясс. Дэлхийн хамгийн том нур цэнгэг стаар бас нөр тий. За Солонгос улсаас таалагдсан юм юу вэ? Хоол. Панда. Панда яа. Ингээ нэг ингээ эвэрлэнд гарахтай нэг зүү байсан шүү дээ. Нэг зүү шиг юм. Тэрнээр нэг панда ингээ нэг ингээ хөрхий ивцсэн зүгээр л ивцсэн. Тэр эвэрлэнд гэснээр эвэрлэнд галзуу болхон дээр дахиад очил сууна гэж бодож байгаа. Тэр амар гой галзуу. Би дахиж суухгүй, дахиж суухгүй. Дахиж суухгүй. Нийлээ удаа очилсан тэгээ нийлээ Тэгээд гэтээ тэр үед халуун төгчс юм уу яасан ямарсан л амар сурагшнаар ихтэй байсан л та тийм болохоо нэг холон толгон дээр тоглоггүй ямар ч яасан яг суу гэсэн тэр толгонд оосууч тийм нэр халуун тэр үед халуун төгчс болохоор нэг тийм ингээд зомби мом биш нэг тийм их юм гарч ирэв нүрэ бодсон юм
ялангуяа тэр эмэгтэй зам бол яг дөрөвдөө орсон байлээ шүү дээ. Юу нэг ингээл хүүхдүүд ингээ айлхаж ингээл явжсэн чинь нэг хүүхдүүд олсон шүү. За хөдөр нутгаас хөдөр нутгаас бол нэг юу руу явсан. Нэг сайхан хөдөл явсан тий. Сайхан хөдөл ямар байсан? Амар гоё байсан. Тэр урсжаагаа ингээ мөрлцсэн ингээд юм гоё ингээд юу тэр голод амар гоё хатсан мэлэн гоё юм өндөр хатан дээрээ савж байгаа чинь надад бүгүнхээ таалагдсан. Монгол юм үзсгэлэнтэй газар гэдгийг ч мэддэг шүү. Тэгээ надад улаас гоё таалагдсан. Тэгээ гэхдээ хамгийн тэр үед хамгийн их таалагдсан зүйл нь ерөөхдөө уулын дээр байсан. Тэгтээ ерхэд бол гой харагдчихсан. Тэгээ нэг тийм. Ерхэд бол зүгч юм хэлээс юм. Хамтаа өөр нэг хитспорт точгүй лээ. Мами хитспорт. 291 л. Тийм. 291 дор точгоо гэдэг нэг ээж нэттэй. Уулцсан. Тэгээ бас нэг магнаг нэттэйгаа тэгтээ. Ингээд ачааны машины арын нөгөө нэг ачааны хэсэгтэн сууж явсан. Ам хөдөлтөөс л да нөгөө амар юм. Тэгээ доохол цаа. Доохол ингээд юм дээр гоо. Юу нь бол 2022 он хөдөлтөө аль адилтай бүл байлаа. Харин 23 онд юу хий гэж 23 онд нэг зориг гаргасан байгаа. Пин үлрэх дээр жоохон тиймэрхүү гарсан учраа одоо эцсийн одоо юм нэрээ гоё 8 дахь ингээ бүгдэн дээр 100 гарнаа гэсэн тийм зориг тавьсан тийм болохоор одоо ихтэй дараа гоо илүү сэнгэч бүгдэн дээр 100 гарах гэжтэй гэсэн зоригтай басан байгаа 23 оны. Аа тэгээд бас өөр ямар зориг гаргасан гэдэг тийм мартчихчихсэн санахаа ил. За тэгэхээр ёо би аль л өстө 20 зориг гаргасан. Тэгээд эхнийх нь анаатай адилхан. Харин 2 дугаар зориг нь код хийж сурмаар. Одоо ингээ солонгос явж байгаа өнөг гээд найз минь ахгүй энэ код хийж чаддсан байлээ. Тийм болохоор ингээ код хиймээр ингээ санагдсан. Тийм болохоор би код хийж сурах юм. Аа би дараа зүйл болохоор очлоо. Хитэд хилээ сайн зур яг хитэд хүн шиг ярьдсан бол маань. Бас хитэд дээр сурсан дараа Японы сур гэж бодож байгаа. Би тэгээд нэг Японы кино өмнө үзсэн, саяхан нэг үзсэн. Тэгсэн чинь ингээд одоо ингээд гарч байгаа дэлгүүр юм нэр бичэн бичиг хараад тахад бас хитэд танд бий тийм би лэдэр Японд одоо. Тэгэхээр хэрэв хитэд сурчвал бас Япон амархан биш магадгүй бодож байгаа болохоор Японы сурна. Тэгэхээр давхар ингээд бас хоёр хэл сурцгаа байхгүй. Зэ өөртөөх амьдртаа хол гэж хэлж байгаа тий. Токбоги. Токбогигээ идээд ингээд авнаа гарах гэж. За тэгээд 2023 онд би танаас өөрөө өснөө би танилцуулъя. Манай сайхан энийг надад шинэ жилийн мэдээг гэж. Надад юнитэй л байлгүйсэн. Тийм тэгээд надад энийг өгсөй. Би энийг өснөө гэж мэдсэн. За тэг хүмүүст гоё амжилт төсөөд. Тэг та нараас хэрэг зорилготой болсон бол зорилгоо бас биелүүлэх юм амжилт төсөө яаж амжилт төсөө тэгээд шинэ оноо сайхан гаргаарай. Merry Christmas, Happy New Year. Happy New Year! Хэрэг бичлэг таалагдвал лайк болон subscribe дараарай. Шишээ! Зайчэн! Happy New Year!